Цана хүмүүсээ өчрөх хэрэгцүүлээ. Энэ өдрийн үндийг дэвшүүлье. За би нэгэн сонирхолтой газарс өнөөдрийнхээ сүмэлт хийх гэж байна. Манай хамтдаа алцгаа клубын 5 жилийн маргааш нөгөөдөргөө болох гэж байна. За бид Монголын мэдээ сонины редакц дээр ярилцлаганд ороод явж байна. 5 жилийн ойн баярын тухай ярилцлаганд ороод явж байна. За өнөөдөр би Facebook дээрээс их гоё үг уншсан тэр зүйл дээр хэлхий гэж бодож байна. Хүн эрхлийн тулд супер байх шаардлагагүй. А амжилттай байхын тулд супер болох нь төгс болох нь эхлэх нь шаардлагатай шүү. За. Наа уучлаач. Ах. Хм. 5 6 7 8 9 Yeah.